За хоёрдугаарт нь зовлон бясалгах дотор 2. За 9 орчлонгийн зовлон санах, тус тусын зовлон санах, анхад нь 2. 8 зовлон санах, 6 зовлон санах гэж байна. За дүгдэн буюу зовлонгийн үнийг одоо бясалгах тэрнийх нь бодиттой яаж бясалгах юм бэ гэж байна. Анх нь бол за дунд луга 90-ийн зорилгын аймгийг тэтгэх бүгдэж 90 нүгүүд нь өчүүхэн үед номоснуудыг бол энд авч үлдэх бөгөөд гэж хэлж байна. За бага төрөл хийдэн болон дунд төрөл хийдний зорилгын орныг бол одоо авах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. За 90 бус буюу нийт бусын гэсэн үг. Одоо дунд төрөл хийдний 90 бусын гэсэн үг те. Ганцхан дунд төрөл хийдний гэсэн үг шүү дээ. За тэтгэхүү буюу одоо бясалгах тухайнуудыг хэлж байгаа. Оюуны хүч буй бөгөөс гэж байна. За тэрийг бясалгах оюун байвал ямарваа бичсэн мэт тэтгэх бөгөөд. За энэ одоо номсноор бясалгах бөгөөд гэж. За оюуны хүч бага. За иш татснаас огоороод гэж байна. За бус гэдний тийм ээ. Оюуны хүч бага бус иш татснаас огоорч гэж байна. За үйс алинд буусан утгыг бодтой төдийхөнд итгэдэг бай гэж. Тэр энэ үед нь бол оюунд одоо яаж бясалгаж чадж ин тэр ширмаараа бол одоо бясалгаарай гэсэн үг шүү дээ. За тэгээд эдгээрийг шинжилэн бясалгах мөн боловч. За эдгээр нь бол шинжилэн бясалгах муу юм аа гэж хэлж байна. Жадгам гэж нэ. За бясалгах тууны зорилго тэдгээрээс бус тийм ээ буян бусын гэж. Иш үзүүлсэн алинд ч үл илгээн сэтгэл зорилгоос догших тэргүүтнийг хаагаад. За сэтгэл нь өөр юмд догших тэргүүтнийг хаагаад. За нойр гонихрах. За хийгээд за жимэх буюу живхийн биз дээ. Живхийн эрхэнд илгээлгүйгээр мэдл их тодорхой бөгөөд тунгалагийн агараас дараалан бясалгах бөгөөд гэж. За эдгээрийг бол нойр болон мөнхрах, унтах тэргүүтнийг бол тэрэнд бол одуулахгүйгаас бясалгах хэрэгтэй маа гэсэн үг шүү дээ. За тэгээд дараалан бясалгах хэрэгтэй. Тэгээд зарим жонжгоос айлтгах чинь тийм. За урилга өгүүлэх хийгээд за тарин ном тоолох үстэй тий. За хатуужил тэргүүтнийг өн урд цагт эдлэн үйлдвч гэж юм тий. Сэтгэл бусдад алгасрахаар үлдсэнийг нь за тэр ямагтын тийм ухаанаар тус үгүй хэмээн номложээ гэж. За тэгэхээр юу гэж юм гэхлээр энэ химээх сэтгэл бусдад алгасан буйны барилга гэж байна. За эдгээрийнх нь ид шандуу юм гэдэг чинь сэтгэлээ бусдад алгарсан буйны барилга бүгдийг үр өчүүхэн хэмээн номлосон тул гэж. Тэгэхээр алгасраа тэр юмдаа төвлөрөөгүй байх юм бол тэрний үл буян багах болчихно гэж хэлж байна. За номлосон тул их хөлгөнд сүсгийг бясалгах судраас гэж. За тэгээд үнийг тайлбарлах гэж. Ямар ч одоо тийм тусгахгүй болчихноо сэтгэлээ тэр төвлөрүүлж чадахгүй болох гэсэн үг тийм. За их хөлгөний сүсгийн судраас язгууртны хөвгөнэ гэж. Зүйл тоо эвгээрч энэ мэд боцодва нугуудын их хөлгөнд сүсгэлэн их хөлгөнөөс гарсан аль юу болох тэд бүгд нь тийм алгасал үгүй сэтгэлээр утга хийгээд номыг үнэхээр санснаас болсон хэмээн угдахгүй хэмээн номсон тул гэж хэлж байна тийм. Тэгээд энэ дээр байгаа бол одоо төвлөрөл хэрэгтэй гэдгийг энэ дээр гаргаж тийм ээ. Алгасрал байхгүй. Тийм алгасрал өгөө сэтгэлээр тэр номынхоо утгыг үнэхээр санах хэрэгтэй. Түүнд бол харгалздаг юм аа. Их хөлгөн гарна гэдэг бол одоо юу болж байна гэвэл нэг төвлөрсөн сэтгэлээр хүм өгзүүл тэрийг бол өөр юм алгасрахаар хэрэгтэй гэсэн үг шүү дээ. За түүнд тийм алгасрал үгүй сэтгэл нь гэж. За тэгээд тийм алгасрах байхгүй сэтгэл гэж юу хэлж байна гэдгийг тайлбар хийх гэж тийм. За буйны зорилгоос бусдад үл алгасах муу юм аа. Буйны зорилго дээр байна гэсэн. За тэгээд утга хийгээд ном нь утга ба за үг буюу за тэгээд үнэхээр сансан тусад нь онох оюунаар шинжилгээ сэтгэх болоо гэж. Тэрнийхээ утгын номын тэрний утганы үгийн тийм тэрийг үнэхээр санаад тэгээд ингээ оюунаараа үнийг шинжилэн санах гэж. За түүгээр дина гэж тийм ээ. Түүгээр эрдэмийн номыг бүтээх. За янжийн чой буюу эрдэмийн ном буюу одоо тэр юу гарах гэж байгаа тэр эрдэмийн гарахын тэр хоёр хэрэгтэй хэмээн үзүүлвэ гэж хэлж байна. За тэгэхээр сасрал үгийн лож үзсэн ба. Тийм ээ.
соёроо нь алгасрахгүй байх хэрэгтэй л гэсэн үг шүү дээ. Алгасрахгүй байх хэрэгтэй. Утгын санах хэрэгтэй. Тусдан шинжлэх хэрэгтэй гэж. За түүгээр 3 хүлэгний эрдмийг бүтээх бүгдэд сэтгэл буйны зорилгот түүнээс бусад алгасал үгээр шин нэгэн үзүүрт амарлан авахын бодит буюу. За тэгээд түүн лүгээ даган зохилдох нэг хийгээд. За буйны зорилго туссан шинжлэх ямар мэт дээд утга гэж нэ. За тэр хоосон чанар мөн чанарыг гэсэн үг шүү дээ. Дээд утга гэдэг. За тэгээд хэдий бүхий буюу одоо янгуух үнэн гэсэн тэрийг хэлж байгаа тийм. За ялгах түүнийг одоо шинжил салахын үлэмж үзлийг бодиттой буюу түүн лүгээ даган зохилдох нэгэн бөгөөд хоёр хэрэгтэй хэмээн номлжээ гэж хэлж. Тэгэхээр энэ дээр гарсан эрдмийн номуудыг бүтээхэд тэр хоёр хэрэгтэй гэдэг дээр амарлан ахуй үлэмж үзэл хоёр хэрэгтэй л гэсэн үг шүү дээ. Нэг нь бол одоо төвлөрөл болно. Буйныхаа зорилго дээр төвлөрнө гэж. Энэ бол амарлан ахуй одоо бясалгал шамаата гэдэг болов тий. За тэгээд үлэмж үзэлүүд ч баг бэвшна гэдэг нь. За үлэмж үзлэх гэдэг бол тэр энэ цаад хүмүүн чанарыг ялгаж салгадаг хоёр ухааныг хэлж байгаа тий. За тэр мэт тааллын тайлбараас майдраа гэж хэлж байна тий. За гондлоос бас шаргаагууд буюу бодисодва нарын буюу гэж байна. Түүнчлэн эрсдийн буйнт ном за ертөнц ба ертөнцөөс нөхцөн бүгдийг ч амарлан ахуй хийгээд үлэмж үзлийн үр хэмээн хухтгүй хэмээн номлжээ. Тэгэхээр одоо номыг үзье бясалгал бүтээл хийе гэж бодож байгаа бол одоо энэ амарлан ахуй болон үлэмж үзлийн хоёр бясалгал одоо их чухал гэж хэлэх үг шүү дээ. За үүнд амарлан үлэмж бодиттой ба даган зохилдох хоёр эс болгоос 3 хүлэгний эрдэм бүгд амарлан үлэмж бодитын үрд болох магад үгүй болоо гэж хэлж байна. Тэгэхээр санаа хангалтын төвлөрөл одоо маш их чухал юм гэдэг үлдэн дээр харагдаж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ өхөл мөн усыг бясалгалаач гэсэндээ л зовлонг бясалгалаа, зовлонгийн мөн чанарыг танилаач гэсэндээ санаа хангалтын дээр суйрлаад одоо бясалганаа л гэсэн байгаа шүү дээ. Өөр юм даалгасралгүйгээр. За үүнд гэж байна. За 8 зовлонгоос за анх төрхийн зовлонг санах гэж. За 8 зовлонгийн ихнийх нь төрхийн зовлонг бодох хэрэгтэй гэж. За санахад 5-аас төрөх зовлон гэж. За төрхийн зовлон дотор 5 байх нь. Түүнийг бол ихнийх нь ингэж явах гэж байна тийм ээ. Төрөх зовлон дугаа төгсснөөр зовлонд нь гэж байна. За амт нь за тамтнууд за хамгийн амттыг хэлж байна хийгээд. Дан нэгэн зовлон бэрдүүд баг гэж байна тий. За тэгээд уманаас төрснүүд хийгээд өндгнөөс төрсөн бөгөөд тэдгээр дөрвөн төрхийн зовлон хатуу мэдрэл олон дугаас элтээр төрөх болоо гэж. За энэ төрөх дотор бол 5 төрөх нэгэн зовлон бэрд тэгээд за ихийн уманаас төрөх өндгнөөс төрөх хэднээс зовлон өмсөр уулах хатуу байдаг юм аа гэж. За төрөл муу орныг авахлуугаа төгснөөр нь нюанс төрөх хийгээд. За тэгээд муу төрөл гэж хэлж байгаа тийм ээ. Төрөл муу орон авч байгаа учраас энд нь бол тэр нь юу вэ гэдэг. Төрөл муу орныг авахлуугаа төгснө гэдэг нь юу вэ гэвэл нюанс төрөх хийгээд орших ба аривдахын хөрөнгө даган барьсан тул буянд зарн тэсхийн үлд болох үгүй хүснээр одоо ихэн доддог гэж тийм хүслийнхаа ихэн доддог гэж. Хүсэн хүслээрээ тэр төрөл муу аавны дүүл нисанс төрдөг тэрний орон болдог тэр нь аривдахын хөрөнгө болдог. Тэгээ буянд зарах одоо тийм даатгах тийм дисэх тийм үйл болж чаддаггүй. Тэгээд хүслийнхаа ихэн байж идэг гэж хэлж штэ. За тэгээд хүсэндээ бол хийж чадахгүй гэж. Одонд онлог журва нэрэн аа гэдэг нь хүсэндээ бол одоо одож чадахгүй тийм болох юм аа гэсэн. За эхнийх нь энэ ахан тий жава дунд найз журваны гэж. За тэгээд төрхийн зовлонгийн орон болох гэдэг нь юу юм бэ гэж хэлж. Төрөл зовлонгийн орон болсноор зовлонд нь гэж. За 3 орон төрөл авснаар за хүсэлд орон дүрсгүй орон хэлж байгаа тий хамсан хорон гэж. 3 орон гэж. Төрөл авснаар түүнч үтэж өтлөх хийгээд өвдөх ба хүүхд төргөтөн зовлон дэлгэрэх болно гэж хэлж. За өвдөх хөвгшрөх энэ 3 оронд бол бүгдэнд нь байдаг тий. За төрөл нь л нисансын эрхэнд орох болох нь гэдэг.
За төрдөн Нисвансын орноор болсон гэдэг нь орчлон төрөв бас тачаангуу хийгээд. За уур хийгээд тийм өрин гэдэг нь уур. Ба мунхагрхийн орнууд 3 хор төрөөд түүгээрч бие сэтгэл маш үл амирлаад зовлон амгалан үл орших бөгөөд Нисвансын элдэн үүднээс бие ба сэтгэлээ инлэгдэх удаа. За 3 хороор хорлогдоод би энэ одоо зовдөг үстэй тий. За төрөл үл хөссөн хагцах. Төрөх нь үл хагцах одоо хүсээгүй төрөөгүйтэй адилхан тийм ээ. Хагцах нь бол одоо жам ёс юм аа. Ном тийм. Жам ёс юм уу? Тул зовлон төрсөн бүгдийн эцэст өхөхөөс үлдээгээд заавал өхнө өстэй тий. Түүнийг ч үл хүсэх бөгөөд түүгээр ямах зовлон амсах үлдэх тэдгээр бас сэтгэх болоо гэж хэлж. За ингээд төрхийн зовлонгийн одоо ихний 5 ингээд үүсэж байгаа шүү тий. 8 зовлонгийнхнийх нь төрхийн зовлон. 8 зовлонгийнхнийх нь төрхийн зовлон санах дотор 5 гэдэг юм байна. Тэгээд тэрний дараагийнх нь бол 2 дахь өтлийн зовлон санах гэж. За үүнд бас 5 байна тий. За сайн дүрс огоот буурхан гэж хэлж байна. За хоширхлоор мэдээж нуруу нум мэт бүх их хийгээ тэргүүн нь уулын цэцэг мэт цайх ба манлай эсгүүрийн дэвсгэр мэт хуниараар бүрх тэргүүтэн идэр буурч гоо бус болох болаа гэж. Агуу хүч доройтох нь гэж. За на 5 гэдгийг 2 дахь нь явах чинь тий. За суухад шороо уутны оосор тасарсан мэт. Шорооны уутыг дээрээс нь тасалж хад доошоо тасрахтай адилхан. Босод модны үнцийг огтрууд гаргах мэт. За босч чаддаггүй тийм ээ. За өгүүлбээс зүлцэх, бовтнох бөгөөд явхад хөмрөх тэргүүтэн үлдэх болоо. Тэг явж чадахгүй унчих гэдэг үстэй тий. За дараагийнх нь эргэтэн доройтох гэдэг. За нүд тэргүүтэн өнгө тэргүүтнийг тодорхой үл үзэх хийгээд мартамхай их тэргүүтнээр дөрөвдүгээр тэргүүт нь хүч бурах болоо гэж. За орон төгс эдлэхийн доройтох гэдэг. За ундаа тэргүү эдийн ундаа тэргүүтэн шингэх бэрх бөгөөд бус хүслийн эрдэмүү төгс эдлэн үлч чадах болоо. За залуудаа байсан шиг юм хийж чадхаа бэлдэх. Одоо энэ сайхан юмнуудыг гээд байгаа тэр орчлонгийн төслийн эрдэм болсон юм эдэлж чаддаг үстэй тий. За нас огоот оройтхын зовлон нь насны олонх барагдсанаар өхөд зүглээд тэдгээрийн бас хийгээд босгүй сэтгэх болоо. За нас нь бол барагдсанаар бол одоо хөл рүү явж байгаа үстэй хөшөрсөн. За жанавагийн амнаас гэж. Өхийн зовлон хүчээр боловч үн охор өтлөх энэ хүчтэй хэмээн номлоо гэж. Өхийн зовлон хүчтэй өнөд тэгсэн мөртлөө өнөх богинохон тийм ээ. За тэгээд өтлөх нь бол одоо хүчтэй хэмээн номсон. За маш удаанаар хөшөрдөг үстэй тий. За гамаа шалнаас өтлөх улам зэргээр ирэх тул сайн нэгэн цагт ирвэс диск аргагүй хэмээн номсон гэж. Хөгшөрхийг одоо нэг хором дэрчих юм бол дисгээр зүрх нь хагдаад өхнө гэдэг баха тий. Тэгэхээр ингээд ааж байж хүнийг хэтчийлэн шүү дээ хөгшрөл гэдэг ч тийм ээ. За энийг санах хэрэгтэй гэж. За 3 дугаарх зовлон санах 8 зовлон гарах тий. Бас 5 байна. Өвдгийн зовлон санахад 5-аас гэж. За биеийн өвөрчлөн урвах нь биеийн мах барж арьс хатах тэргүүтэн болоо гэж хэлж байна тий. За мөн чанар урууны биеийн мах нь одоо байхгүй болоод арьс нь хатах тэргүүтэн болдог гэсэн тий. За зовлон хийгээ сэтгэл амар бус аривдаад түүнд ихэнхдээ орших нь бол биеийн ус тэргүүтэн махуудад хуваар эс тэгшснээр өчүүхэн хямралдаж гэж байна. Одоо 5 махуд байгаа. Тэрний одоо нэг нь ихсгэлээр л нөгөөх нь хямрал. Тэгээд ингээд даархлаар одоо гал ус махуд хямрал. Тэгээд ханаа тэргүүт хүрээл тэгээд өвддөг өстэй та түүнийг хэлж байгаа шүү тий. За биеийг эмгэнүүлээд түүгээр сэтгэл амаргүй бүрэх өдөр шөнийг нөхчих болоо. Тэгээд өвдсөн хүн бол өдөр шөнийг арай ч юм нөхчөд байгаа тийм ээ. За орны эд таваар дуранд зохистойг үл хөсөх нь сэтгэл зохист орнуудыг өвчнөд хорлох хэмээж хүснээр идэх хэрэггүй бөгөөд түүнчлэн явдал мөр аль нэг ч хүснүүдийг үлдэхүүгүй болоо. За юу хийж чадхаа байлдаг үстэй өвдсөн хүн бол тий. Одоо зарим хүмүүс бүр ингээд байнгын одоо эмчилгээнд орж ирэх бас хэцүү байдаг үстэй тий. За орны төгс идэл сэтгэл зохисгүй үл хүснээр идэх хэрэгтэй. За дургу эмээ уудаг тийм ээ. За дуртай эмээ эргэлж чадахгүй болдог үстэй. Им хийгээд эдийн ундаа тэргүүтэн дур үл зохихыг шаналлаар идэх хэрэгтэй бөгөөд түүнчлэн галаар төлөх мисээр нүхлэх тэргүүтэн ширүүн заслуудыг шүтэх хэрэгтэй болоо. За ам эргэтэн сан гэж хань өвчин үл идгээж үл зовлон дөрвөлөх бөгөөд тэдгэрийг нягтад сэтгэх болоо гэж хэлж. За ингээд одоо өхлийн зовлон санах дотор 5 гарч ийн тий. За ингээд төрөх гэдэг энийг бол тооцсон ба шүү дээ.
15-аар бодож болох нь. За 4 өхийн зовлон санахч 5-аас эд 5-аар янаг саднаас нөхрөөс бие гоо хотол төгсснөөс 4-өөс хагацах. За энэ бүгдээс хагацдаг тий. Хийгээд өөхөх цаг зовлон хийгээд хатуу сэтгэл амар үгүй юмсах юу. Тэдгээрүүдэд сэтгэл уйдах эс болоо. За янаар хүртлээ тийм ээ. Бас сэтгэх болоо. Түүнээс л хагацах юмсан гэж бодоод идэх тий. За урд 4 зовлон болох ёс тэдгээр 4 хагацыг үж заах болоо гэж. Тэгээд энэ янаг амраг садан эд 5-аар бүгдээс хагацдаг үстэй. Энэ бол бас их том зовлон болох нь шүү дээ. За 5 гоо бослууга учрахын зовлон. За 8 зовлонгийн 5 дахь нь тий. Гоо бослууга учрахын зовлон 5 бөгөөд дайсан мэтлүгөө учирсан төдийгээр зовлон хийгээ сэтгэл амаргүй төрүүлэх ба түүгээр цаасахын аюулт орон болох ба муу үгсээр айх хийгээд ингэснээр өөхөх ба уюул ба ном дугуй харцснаар өгсөн хойно муу заян додох сэжиглэн айх бөгөөд тэдгээрийг сэтгэх болоо гэж хэлж. За усан луга өсөхгүй юм даа л учрах гэдэг ч юм уу юм шүү дээ тий. Цаа зарах болох хүсээгүй хүмүүстэйгээ уулзах айх тэрхүү. За 6 нь бол гоо луга хагацхын зовлон гэдэг. Хамгийн хайртай дотн нь шүү дээ. Тэр бүгдээс хагацах. 5 бөгөөд асар хайрт садан тэргүүднээс хагацаас түүгээр сэтгэл асан дөрөөд. За садан төрлөөс хагацах асан дөрдөг шүү дээ тий. Хилэн дэнлэн шаналан уул хийгээд биед хорлон үүсгэх ба орон тэргүүтэн эрдмийг дүрдээ төслөөр сэтгэл инлэх ба түүгээр эд 5-аараас эс бүрдсэн бөгөөд тэтгэр сэтгэх болоо. За ястаа тийм сайхан юм байсан юмсан тэглээ гэдэг баха тий. За 7 дахь 8 зовлон. Хүсснийг ирж үл олохын зовлон санахад 5 бөгөөд. За гоогоос хагцсан дугаа адил болоо гэж яг эсэргээрээ байдаг хэвчээ тий. Хүсснийг ирж үлэх болох нь тариалан тэргүүтэн үл бүтэх хийгээд хөдөлдөө өлдөөс ашиг хонжоол гарах тэргүүтэн бөгөөд аль нь игээрсэн тэр хичээн ирвэс ис олсон сэтгэлийн зөхийн зовлон болоо гэж. Хүссэн юм нь учирдгүй үстэй тэрийг хэлж байгаа. За 8 нь за дурчлаас чухал авсан 5 зохиц зовлон тэмэн намсан утгыг санахад 5 бөгөөд гэж. За ерөнхий бол би зохиц 5 зохицсон маань эрхтний бие тийм ээ. Эрхтний зохиц, сэтгэлийн зохиц гэдэг нийтдээ 5 зохиц байдаг тийм. За энэ бүгд хэлж байна. За хэмээс ном сутыг санахад 5 бөгөөд за илт бүтэх зовлонгийн сав гэж хэлдэг тийм. За дээрээс нь илт бүтсэн шүтэх зовлонгийн сав. Зовлонтын сав хийгээд урах зовлонгийн сав ба хорон үлдэхийн зовлон мөн чанарт босон гэж хэлж. Эдгээрийг бас сэтгэх хэрэгтэй маа гэж тийм. Зовлон бол байнга л өрүүлж идэх. Байнгын өхлөрүүл явж идэх биднес нас хорогдоод байдаг. Энэ чинь ерөнхий зовлон баг ш тийм. Тэрэн дээрээ өвдөх. За сайхан байж байгаад муухай болох. За тэгээд ингээ бодол хурсан бүгд нь ингээд хөрвж идэг гэдэг энэ хэлж байна тийм. За түүнд бол анх нь бол за жухал авах зогцсон үүнийг авсан чүтэж хойд төрлөөс чанагч зовлонгуудыг өдөртөх болоо гэж хэлж. Илтэд бүтгийн зовлон гэдэг нь хойд зовлонгийн гарахын шалтгаан болдог юм хэлж. За хоёрдугаарх нь зогцос бүтэн дууссан чүтэж өвдөх өтөх тэргүүтэн шүтэн болсон юм аа гэж хэлж. За илт бүтсэн шүтээс омогдвол гэж яшаа. За гуравдугаарх нь бол утгаар хийгээд өтгөр нь бол зовлон муу орныг авахын даган барилдах тэр хоёрыг үүсгэх юм аа. За даган барилдсан янз янзын зовлонгууд гарч ирдэг үстэй. За 5 дугаар нь жухал авахын зохицсон бүтсэн төдийгээр хуран үүдсэн зовлонгийн мөн чанарт төрөөд үйл нисвас урд бас дэрэгтэн болсон хуран үүдсэн бүгд хуран үлдэхийн зовлон мөн болоо гэж хэлж байна. За ингээд 5 одоо 8-га 5 хувагаад зохицлон авсан дотроо ингээд тайлбарлаж байна тий. За жухал авсан зохицын мөн чанарт орчлонд уйдах чухам нэгэн эс төрөөс тонхыг тусаалan хэрэгж оюуны зүйл чухам төрөх газар үе бөгөөд. За энэ биеэсээ уудаад гэгэрл нейрон төрийг гэсэн бодол төрөхгүй л мэдээж бол эрдэнэ номын төлөө явахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дунд төрөл хитний эрдэнүүд яг гарцаа байхгүй байгаа тий. За зүгээр баг төрөл хитэн бол одоо энэ насандаа сайхан байх, хойд төрөлдөө сайхан байхыг хүснэ гэж хэлсэн шүү дээ. Тэрний төлөө ном боёныг хийж идэг. А тун төрөл хитэн чинь энэ хоёроос ч гэсэндээ хагацыг бүр нирван дүрэй гэсэн бодол байна шүү дээ. Тэгэхээр энэ зовлон санах юм бол нирваныг одоо өсөх юм аа гэж хэлэх гэдэг. За тэгээд тонхыг тусгаалan хэрэгж оюун зүйл чухам төрхийн газар үе бөгөөд орчлон төрсэн амтэн их нэгүс хүч төрөх ороо өгдөл их өчүүхэн хөлгөнд алин дорвоос үүнийг сэтгэх маш хэрэгтэй болоо гэж. Тэгэхээр энийг сан санах юм бол одоо болно гэсэн үг шүү дээ. За хоёрдугаарх нь 6 зовлон санах гэдэг нь баг тийм. За 8 зовлон хүмүүс хийлээ ингээд үтж байгаа гэсэн үг тийм. За тэгээд энэ хасамжтайсан харах хэрэгтэй. Дуунаас
чадсан ба дуунууд дүгсэн ба буюу 6 санах. За 6 зовлон санах нь садан дэлгэрснээс гэж. За магад үгүй хийгээд за ханах үл мэдэх ба. За тэгээд би бас хийгээд басгүй огоорох хийгээд бас хийгээд басгүй төрөл барилдсан ба бас хийгээд басгүй өндөр дээд болох хийгээд гэж тий. За энд бол за нөхөр үгүй гим 6-г номсон гэж. За нөхөр үгүй гим 6 номсон. За 3-т хорох бөгөөд гэж. За энийг бол 3-т одоо хураачна гэж. За орчлон сэтгэл бат үйлдэх газар өгмөө. Орчлон бол одоо сэтгэл баттай байхгүй байна гэж. За түүнийг жаргалан хэдий чиний эдлвч ханах эцгүй. За жаргал хэдий байвч тэр ханахгүй гэж. Тэргүү шүгээс орсон болоо. За тэргүү шүгээс явдаг гэж тий. За энэ гурыгаа амгуулаши анханд нь 4 байна. За бие олсон сэтгэл баталжуул болох ба басгүй бие огаарах бол. Баттай бус гэдэг нь нэгтгэл орхиод явдаг гэсэн тий. За тус хор үлдэгч сэтгэл баталжуул болох эцэг хүү хийгээд инх гэргий болох ба дайсан садан болох тэрх магад үгүй болох. Нэг мэтгэд дайсан болдог, нэг мэтгэд садан болдог. За тэгээд хойд урд төрлөөрөө бодвол их нь хүү болоод хүүн дайсан болоод ингээ явдаг гэж хэлж байгаа шүү дээ. За ходол төгснгийг олсон сэтгэл баталжуул болох нь гэж тий. За эд таваар тэр бүгд эхлэж. Өндөр газараас доор газар хөнөх их том хаан ерөнхийлөгч гэж үз дараа нь шорон орон дороод явчихдаг гэсэн тий. За энэ бүгд. За нөхөр сэтгэл баталжуул болох нь нөхөр үгүй бодох болоо найд нөхөрлөгээд байдаг. Зоох цагтас байхгүй болчихдог гэсэн тий. Энэ хэлж. За 3-р нь бол бас чухал завсар баригдуулах бөгөөд төрөл хэсгийг илт бос болоо гэж. За төрөл бол одоо өөрийг явах хэрэгтэй тий. За тэр мэт бас санахдах уу. За ингэж дахин санаарай гэж хэлж тий. За бас бус чачаангууд илэрх болохын эдгөх мэдрэл амгалан нь олонх зовлон харин засан амгалан уян төрөх мөн бий заа гэж. За чачаангууд амсгалан ихэнх нь бол юу гэдэг вэ? Зовлон гарахад үл төдөх мөн чанараар амгалан үгүй бөгөөд үлгүрлээс явах хэтэрснээр зовлон тулаа сууснаар амрах уян гарсан тэр. Одоо энэ орчлонгийн одоо жаргал гэдэг юм чинь хоол идэхгүй бол зовдог хоолоо хийдээд байвал болохгүй л бас зовдог тийм ээ. Хөвтөл бас сайхан байдаг бол удаан хөвтөл болох. Ийм мэтэр ингээд нэг юм хитрхлээр л зовлон руу хөрвөөд идэх үстэй тийм үнийг хэлж тий. Зовлон дарилахад дурддаг гэж хэлээд байгаа. Зовлонгүй байна гэдэг нь жаргал шахуу байдаг шүү дээ. Ингээд бодох юм бол тий. За урд их зовлон зэргээр төрцсөн цагт амгалан зэргээр төрцсөн үл үзэгдэл мөн бай. За нэг зовлонгоо нөгөө зовлонгоор сулахыг л бараг жаргал гэж наалах гэдэг ашиг байна тий. Мөн чанараар амгалан бус бөгөө жиж бас суух өдрөөс урд мэт зовлон төрүүлэхийн тулд болоо. Тэр мөн чанараа амгалан гэдгийг олдохгүй байна гэж хэлээд байгаа. За мөн чанараар амгалангүй шалтгаан мөн бөгөөс зовлонгийн шалтгаан юм авч үзснээр төдийхнөр зовлон улам баригдан хотгочлон явдал суух хөвтөх хийгээд эдээ ондоо хийгээд наран ба сүйдэр шүтэх тэргүүтэн ч хэдийхэн үн чүдч тэр төдий амгалан улам баригдан одох хэрэгтэй бөгөөтөл өн хэтрээс ямах зовлон төрүүлэх нүрэл. Нэг юм хэтрэхлээр дандаа зовлонгийн шалтгаан болдог гэж тий. Их ууж болохгүй, их унтж болохгүй. Яг юмын тунгийн дааруулахгүй л байна гэдэг нь мөн чанараар амгалан гэдэг юм л энэ хорвоо дээр байхгүй байх гэсэн үг шүү дээ тий. Энийг нэг л хэтрүүлчих юм бол зовлон гарчдаг. Эсвэл хөл рүү явж мэднэ тий. За тэр мэтийг умаад орсон хийгээ 400-ийн үндсэн тайлбараас гаргасан байна. За үн мэтийг л сайн санаад бодох юм бол энэ бол тийм байна гэсэн үг шүү дээ тий. За 2-дугаарх нь бол тус-тусдын зовлон санах дөрөв гэж хэлж байна тий. 3 муу зайны зовлон, хүмүүний зовлон, асуурын зовлон, тэнгэрийн зовлон санах гэж хэлж байна. За 3 муу зайны зовлон санаа. Тэгээд бас хүн одоо сайн зайны зовлон гэсэн чинь хүний зовлон, асуурын зовлон, тэнгэрийн зовлон гэдэг. За дамбууны шүтсэн доогч. Анхных нь номсон гэсэн. Доод төрлөгийн номон дээр бол муу зайны зовлон, 3 муу зайны зовлон гаргацсан тий. За 2 нь гэж тий. 2 гэдэг маань хүмүүний зовлон үстэй тий. За энэ бол бидэнд байдаг.